За сайн байна уу? Сүүлийн үед жаахан зам муутай байгаа болохоор кино тайлбар оруулж амжихгүй байна. Тиймээс оронд нь ганц нэг подкаст оруулъя. Тэгээд ч ер нь дэлхийн байдал янз бүр болж байгаа тул цаг үетэйгээ холбоотой байж, үе цаг үеийн чухал мэдээллүүдийн тухай подкастууд оруулбал хин хэндээ хэрэгтэй сонирхолтой байж магадгүй хэмээн бодлоо. Ингээд сүүлийн үеийн олон улсын байдалтай холбоотойгоор нэр нь байн дуулддаг болсон BlackRock хэмээх компанийн талаар энэхүү подкастаа бэлтгэлээ. Дашрамд сануулхад тэр бичлэг сувг маань таалагдж байвал лайк, саб дарахаа бити мартаарай. За ингээд бичлэгээ үргэлжлүүлье. 1988 онд байгуулагдсан BlackRock хэмээх энэ компани хөрөнгө оруулалтын менежментийн чиглэлээр ажилладаг бөгөөд Америкийн хамгийн том компаниудын жагсаалтанд багтдаг. Fortune 500 компанийн дийлэнх хийх нуцааг их хэмжээгээр эзэмшдэг бөгөөд маш их хөрөнгөтэй. Тодорхойлбол 2023 оны байдлаар тус компани 11.5 их $80 хөрөнгө удирдах байсан бөгөөд нийтдээ 123 тэрбум долларын хөрөнгөтэй ба өнгөрсөн жил 5 тэрбум долларын цэвэр ашиг олсон хэмээн тайлгнажээ. Энгийнээр хэлбэл Америкийн иргэд ямар нэгэн худалдаж авч эдийн засгт оролцох бүртээ цаана BlackRock-тай харилцаж байдаг байна. Үнэн дээр тус компани Америкийг бараг бүхэлд нь эзэмшиж байна хэмээн маш олон хүн ярьж байна. Америкийн хөрөнгөний биржийн S&P 500 индекст багтсан том компаниудын 88%-ийнх нь хувьцааны хамгийн том эзэмшигч нь тус компани дангаараа байгаа юм. Apple компанийн 6%, Google компанийн 7% зэргийг эзэмшиж байгаагаараа тухайн компаниудын хувьцааны хамгийн том хувийг эзэмшиж буй цор ганц эзэмшигч болж байгаа бөгөөд 5%-аас илүү хувьцаа эзэмшиж байгаа тул тухайн компанийнхаа хяналтын багцыг хатгсан хувьцаа эзэмшигчээр тооцогдож байна. Тус компани Америкийн батлан хамгаалах яамны гэрээт ажлуудад маш их нөлөөлдөг. Пентагонтой цэргийн судалгааны зэвсэг нийлүүлэх чиглэлээр гэрээ байгуулж буй Raytheon, General Dynamics зэрэг том корпорациудын хувьцааны том эзэнч мөн BlackRock байгаа юм. Энэ талаар влогч Patrick Bet-David Тэмэхэр Joe Rogan-ы подкастт оролцохдоо ингэж ярьж байв. Манай улс жилд 700 гаруй тэрбум доллар батлан хамгаалалтаа зарцуулж байна. Бидний зөвхөн Украинд өгсөн мөнгө л гэхэд Оросын холбооны улс цэргийн зардалтаа зарцуулж буй бүх мөнгийг давж байгаа. Энэ их мөнгнөөс цэргийн үйлдвэрийн компаниуд маш их ашиг олж байна. Ганцхан цэргийн салбарын компаниуд ч биш, бусад бүх салбарт адилхан. Эмийн салбарыг авч үзэлтэй тэгвэл эмийн компаниудын дийлэнх хувьцааг BlackRock эзэмшиж байна. Hollywood бас адилхан. Hollywood-ын кино студиудын дийлэнх хувьцааг бас BlackRock эзэмшиж байгаа. Гайхмаар байгаа биз? Ингээд BlackRock хэр том бэ гэд хөрөнгийг нь тооцож үзэхэд хөрөнгө нь 11 их $80 үнэлэгдэж байгаа юм. 11 их 80 гэж хэр их мөнгө вэ? Үүнийг бусад компанитай биш, харин улс орнуудын хөрөнгөтэй харьцуулж байж их багыг нь мэднэ гэхээр л ямар их вэ гэдг нь мэдэгдэнэ. Тэгээд зогсохгүй ердөө хоёр улс л BlackRock-оос их орлоготой байгаа юм. Хятад Америк хоёрын дотоодын нийт бүтээгдэхүүн л BlackRock-оос илүү гарч байна. Тус компани ийм томорсон байна. Эд одоо 100 их $80 хөрөнгө удирдах байна. Дээр маш гэрээ байгуулж байгаа. Жишээ нь өнгөрсөн жил гарсан мэдээг харсан уу? Тэд Украиныг сэргээн босгох гэрээ байгуулан 400 тэрбум долларын гэрээ санхүүгийн байгууллагатай байгуулад байна. Гайхалтай. Би нэг хувилдааны онол тамг ярмааргүй байгаа ч гэсэн нүдний өмнө ийм зүйлс болж байна шүү дээ. Манай улсын хамгийн том үйлдвэрчний хэвлэлийн байгууллага нэг нь юу гэж Америкийн багш нарын үйлдвэрчний хэвлэл маш нөлөөтэй газар. Энэ байгууллагад хэн хамгийн хандив өгч нөлөөлж байна вэ гэж цааш ухахаар сорцсон сан BlackRock-ээр гарч ирж байгаа юм. Эдний эсрэг яаж тэмцэх вэ гэсэн асуудал гарч ирнэ. Маш хэцүү. Хичнээн тэр бомтон байгаа нь BlackRock шиг байгууллагын хувьд бол юу ч биш. Чи ганц тэрбум доллартай юм уу? Хөөх ямар хөөрхий игдүүтэй юм бэ л гэнэ. BlackRock нөлөөгөө ашиглан ямар ч компанийн тууцын зөвлөлийг халж сольж гүйцэтгэх захирал CEO-г нь халж солиулж чадна. Угаасаа чи юм хийдэг. Эдний нөлөөтэй яаж тэмцэх вэ гэдэг асуудал гарч ирнэ. Чи бит хоёр чинь влог, подкаст хийх замаар нийгэмд үнэн бодит мэдээлэл хүргэхийн төлөө зүтгэдэг ба үүнийхээ төлөө янз бүрийн бусад мэдээллийн сувгуудтай тэмцэхэд хүрдэг. Тэгвэл манай ерөнхийлөгч яаж юм монополиудтай тэмцэх вэ? Жишээ нь Трамп ерөнхийлөгч болоод эдний эсрэг юу хийх вэ? Манай монополийн хуулиар зах зээлийнхээ 50%-аас дээш хувийг гартаа оруулсан компаниг монопол гэж үзэж байгаа. Гэтэл энэ хууль хангалттай хэрэгжиж байна уу? Манай батлан хамгаалалт яамнаас гэрээ авж байгаа хэтэн том компани байгаа. Тэгтэл тэдгээрийн цөмийнх цаан BlackRock байгаа юм. Тэгэхээр үнэндээ Америкийн бүх цэргийн жанжин бол ерөнхийлөгч биш, харин BlackRock-ийн ерөнхий захирал Larry Fink болж хувирах гээд байгаа юм. Хэрэг бид зочд буудал ажиллаулдаг байсан бол буудалд маань хүн ирж бовол баярлах уу, буухгүй бол баярлах уу? Түүний адил би эмийн компани байсан бол цар тахал дэлгэрвэл баярлах уугүй юу? Цэргийн үйлдвэрийн компани байсан бол дайн гараасаа үргэлжлээсэй гэж хүсэх үү, энхийн гэрээ байгууллагадаасаа гэж хүсэх үү? Ер нь ойлгомжтой байгаа биз дээ. Ингээд Larry Fink бас их сонирхолтой хүн. Хэдийгээр тэр асар том бизнес удирдах байгаа ч мэрэгжлийн хувьд их сургуулаа улс төрийн чиглэлээр дүүргэсэн бөгөөд тиймээс ч тэрөө практик дээр улс төр бизнес хоёрыг хослуулах замаар мөнгө олж байна.
Зарчмын хувьд бол ерөнхийлөгч манай улсын хамгийн нөлөөтэй эрх мэдэлтэй хөнгөн тооцогддог боловч бодит байдал дээр тийм биш байна хэмээн ярьжээ. Америкийн хөрөнгийн бирждэр 3 том хөрөнгө оруулалтын сан ажиллаж байгаа бөгөөд BlackRock, State Street, Vanguard хэмээх энэ 3 компанийг 3 том хэмээн нэрлэдэг юм. Гэвч энэ 3 харахад 3 тусдаа компани юм шиг боловч хөрөнгө оруулалтаараа хоорондоо бас холбоотой бөгөөд бие биенийхээ том хувьцаа эзэмшигч болжээ. Ураг төрөл болчихсон гэж ойлгож болно. Би танай компанид хэдэн хувь эзэмшин, чи манай компанид хэдэн хувь эзэмших гэсэн тохиолтой. Тэгэхээр яасан юм дээрээ бол 3 тусдаа хөрөнгө оруулалтын компани байна гэхээс илүү нэг асар том компани гэж харагдахгүй байх үүднээс 3 компани болж үжилж байгаа ч юм шүү гэж сэрдмээр. Тиймээс том компаниудад эзэмшиж буй хувийг нь харахтаа дан ганц BlackRock-ийн хувийг харах хэрэггүй. Гурвуулангийнх нь хувийг харах хэрэгтэй. Жишээ нь Amazon компанийг авч үзье. Ингээд хөрөнгө оруулалтын дээрх 3 том компани нийлээд Amazon компани 15% эзэмшиж байгаа нь Amazon-ы эзэн Jeff Bezos-ийн хувийг эзэмшиж байгаагаас хамаагүй илүү байна. Ийхүү асар олон амжилттай ажилчид компаниудад хувь эзэмшин ногдол ашиг авч байгаагаас BlackRock-ийн хөрөнгө улам өссөн, дээр нь улс төрийн нөлөө нэмэгцээр байна. Улмаар BlackRock Америкийн төр засаг олон улсын байгууллагуудын хооронд чөлөөтэй өргөдөг иргэдэг хаалга бий болгосон байна. Өөрөөр хэлбэл хүн хүч нь BlackRock төрийн байгууллагууд олон улсын байгууллагуудын хооронд чөлөөтэй өргөж шилжиж байна гэсэн үг. Жишээ нь Америкийн сангийн яам, Төв банк, Канада, Европын орнуудын Төв банк болон олон улсын валютын сан, дэлхийн эдийн засгийн форум зэрэг байгууллагуудад ажилладаг нөлөөтэй хүмүүс маш ихээр BlackRock-оор дамжиж байгаа юм. 2004 оноос хойш тус компани янз бүрийн орны төр засаг Төв банкнд ажиллаж байсан 84 хүнийг ажилд авчээ. Энэ талаар тус компанийн захирал Larry Fink улс төр бизнес хоёр улам нэгдэн нийлж байна хэмээн ярилцлага өгч байв. Larry Fink өөрөө WEF буюу дэлхийн эдийн засгийн форумын удирдах зөвлөлд байдаг бөгөөд 2016 онд Hillary Clinton Trump-ийн ерөнхийлөгчийн сонгуульд өрсөлдөх үед хэрэг Hillary ерөнхийлөгч болбол түүний сангийн сайтаар томилуулахаар лобби хийж байжээ. Улс төр тутгалдсан шин зүйл биш. Бүр эртнээс улс төрийн захиалгатай санхүүгийн том ажлуудад BlackRock оролцож байсан юм. 2008 онд эдийн засгийн том хямрал Америк тохиолдсон банкуданд дампуурах үед Америкийн санхүүгийн салбарыг босгох ажлыг гэрээgerхийн асар их мөнгө олсон газар нь BlackRock байсан. Уг нь бол дампуурсан банкнуудын хамгийн том хувьцаа эзэмшигчдийн тоонд BlackRock багтаж байсан ч хүмүүс төдий л анзаараагүй. Хэвлэлийн чин сэдвийг нэг хөндөөгүй. Үнэн дээр тэдгээр хэвлэлийн компаниудын удирдах зөвлөлд хүртэл BlackRock байсан болохоор өөрийнхөө талаар элдв сөрөг мэдээлэл гаргуулахгүй байх хаалтын гэрээ хийсэн байсан биз. Ийм аргаар дампуурхад нь оролцсон банкнуудаас сэргийн босгох төсөв улсаас авч байв. Дараа нь 2020 онд цар тахал тохиолдсон Америк эдийн засаг дахин илгээрээ хэвтэж эхлэхэд Америкийн засгийн газар мөнгө хэвлэн хөсөлсөн газар мөн л BlackRock байлаа. 2008 оны эдийн засгийн хямралын дараа нөлөө халаас хоёр нь хамгийн их зузаарсан газар BlackRock байсан бол 2020 оны цар тахлаас ч хамгийн их ашиг олсон газар эднийх байв. Гэсэн ч ийм хэрнээ олонний нүдэнд хүртэлгүй даалд байж чадсаар байв. Сүүлийн үеийн тооцоогоор том 3 буюу BlackRock, State Street, Vanguard Group 3 20 орчим их $80 хөрөнгө удирдах байгаа нь Америкийн дотоодын нийт бүтээгдэхүүний 70%-тай тэнцсэн. Үүнээс болоод тус компаниг дэлхийн хамгийн нөлөөтэй санхүүгийн байгууллага захирал Larry Fink-ийг нь жинхэнэ нууц ноётон гэх зэргээр нэрлэж байна. Хэдэн жилийн өмнө тус компани Германы Deutsche Bank-ны топ хувьцаа эзэмшигч болсон бол 2020 онд Хятадд хамтын сан байгуулах эрх авсан анхны гадаадын корпорац болж байв. Эд мөн ганцхан Америкийн зах зээлд хязгаарлагдaltaгүй Европын хөрөнгийн бирждээр ажиллан Европын эрчим хүч, байгалийн хий, хоол хүнс санхүүгээд бүх гол салбарын том компаниудад хувьцаа эзэмшиж байна. Үүнээс нь ч болоод тус компаниг дэлхийн сүүдрийн банк гэж нэрлэж байна. Өнөөдөр Америкт бас нэг хямрал нүүрлэж байгаа нь Gen Z буюу өнөөгийн Америк залуус байр хаанс худалдаж авах бүр хэцүү болж буй явдал юм. Сүүлийн жилүүдэд Америкт үл хөдлөхийн үн богино хугацаанд бараг 40% нэмэгдсэн бөгөөд үүний цаана BlackRock зэрэг компани байгаа нь илэрэн дуйлан тарьж эхэлжээ. 1970-ад онд Америкт шинэ хаанс хамгийн их баригдсан бол өнөөдөр хамаагүй цөөхөн хаанс баригдаж байна. Жижиг талбайтай хаансууд 1970-ад онд жилд 500,000 гаруй баригддаг байсан бол Обамагийн үеэс хойш 2008 оны хямралын дараагаас жил чинээр ашиглалтанд орж буй бага талбайтай байр хауснуудын тоо 10 дахин цөөрөн улам бага болсон байна. Энэ зуур харин BlackRock зэрэг компаниуд 2000-ад оноос хойш үл хөдлөх худалдаж авч дарах нь улам нэмэгдсэн бөгөөд 2024 онд Америкт зарагдаж буй байр хауснуудын 10-аас 25%-ийг эдгээр хөрөнгө оруулалтын компаниуд худалдаж аван дарж байгаа ба тэгэхдээ хямд үнэтэй хаус байруудыг илүү худалдаж аван дарж байгаагаас залуу инхэн шинээр байранд орох улам хэцүү болсон байна. Ингэхдээ BlackRock эдгээр байр хаусуудаа үн хүргэж зарах биш харин зүгээр л түрээслүүлэн хүмүүсийн насан туршид түрээслүүлэн мөнгө олох хувилбарыг баримтлахаар шийдсэн байна хэмээн санхүүгийн судлаачид шүүмжилж байна. Жишээ нь нэг хүн хаусаа $200,000 зарахаар байж байтал
Нэг залуу улс 180 мянгад моргчер авъя гэд ярилцаад байж байтал BlackRock-ийн төлөөлөгчөр хэдэр зарах гэж байгаа 180 үгүй би чамд 250 мянган шууд бэлнээр өгье. Шууд гэрээгээ байгуулчих хэмээн тулгаж байна. Энэ мэтэр үл хөдлөхүүдийг BlackRock цуглуулж байна хэмээн ярьж байна. Энд ашрамд Америкийн бас нэг сонин статистикийг дурдвал өнөөдөр Америкийн хүн амын 80% нь Америкийн нийт газрын 2% л амьдарч байгаа жишээ. Энэ мэт байдал Америкийн залууыг хүн сонголтын өмнө авчирч байна. Сонголт гэснээс саяхан болсон Америкийн сонгуулийн талаар BlackRock-ийн захирлын үнэндээ Америкийн сонгуульд хэний ялах нь тийм чухал биш хэмээн ярилцлага өгч байв. Хоёр намд хоёуланд нь хандив өгж араас нь түлхүүрддэг болоод тийм итгэлтэй байж ч магадгүй юм. Манайд сонгуульд өгөхөөр 30 гэр бүл гэсэн асуудал яригддаг шиг Америкт бас ийм үзэгдэл байгаа бөгөөд Business Insider хэмээх бизнесийн сэтгүүлийн саяхны нийтлэлд бичснээр бол 2023 оны байдлаар Америкийн хүн амын хамгийн баян 10% нь Америкийн нийт хувьцааны 90 гаруй хувийг эзэмшиж байв. Үүнтэй харьцуулахад хувьцаа эзэмшиж буй нийт Америкчуудын 50% нь хөрөнгийн зах зээл дээрх хувьцаануудын дөнгөж ганц хувийг хамтран эзэмшиж байжээ. Үлдэгдэл дээр найрлаж байна гэсэн үг. Найрын ширээнээс доошоо унсан хоолны үлдэгдэл дээр найрлаж буй мэт. Америкийн зах зээл олигархуудын гарт орж буй нөгөө нэг сөрөг тал нь энгийн иргэдэд ирэх ногдлох хувь улам багасч буй байдал юм. Энэ талаарх статистик баримтуудыг товчхон сөхөж үзье. Ингэхэд орлогоор нь үзэх юм бол Америкийн хүн амын 50% нь нийт үндэсний орлогын 5%-ийг авч байхад хүн амын 10% нь нийт орлогын 60%-ийг олж байгаа ба орлогын энэхүү зөрүүтэй байдал ойртох найдлага ойрын жилүүдэд лав харагдахгүй байна. Цалингаар нь авч үзвэл Америкт хамгийн ашиг орлоготой салбар санхүүгийн салбар болсон бөгөөд үйлчилгээ, аж үйлдвэрийн салбарынхны дунд цалин 1980 оноос хойш бодиттой өсөөгүй байхад санхүүгийн салбарынхны цалин бараг 2 дахин нэмэгдсэн байна. 2000 онтой харьцуулахад телевиз, програм, гар утасны үйлчилгээний зардал буурсан ч байр, хоол хүнс, хүүхдийн асаргаа, эрүүл мэндийн үйлчилгээ, их сургууль, эмнэлгийн үйлчилгээний үн Америкт өнгөрсөн 20 жилийн дотор дунджаар 20-оос 4 дахин нэмэгдсэн байна. Үүнээс үзвэл Америк ардчилсан улс биш харин олигархуудын гарт оржээ хэмээн зарим судлаачид дүгнэж байна. Үүнтэй холбоотойгоор Америкийн Принстон их сургууль, Нортвестийн их сургууль хоёр хамтран 2014 онд хамтарсан судалгаа хийж үзсэн юм. Улс төрийн онолуудыг Америкийн бодит байдал турших нь элитүүд ашиг сонирхлын бүлгүүд ба энгийн иргэд тэмээх гарчигтай уг судалгааны хүрээнд судлаачид 1800 орчим бодлогын асуудлаар хувь хүмүүс байгууллагууд ямар байр суурьтай байгаа, тэдгээрийн үзэл бодол улс төрд тусгалаа олж байгаа эсхийг судалсан байна. Ингээд хувь хүмүүс болон иргэний нийгмийн байгууллагуудын нөлөө улс төрд бараг байхгүй байсан бол компани болон бизнесийн бүлгүүдийн нөлөө улс төрд хамгийн их тусгалаа олж байжээ. Улмаар Америкийн улс төрийн сонгуульд зардаг мөнгөнд дүнч өнгөрсөн жилүүдэд улам нэмэгдсэн байна. 2000 оны эхээр намууд ерөнхийлөгчийн сонгуульд 3 тэрбум орчим доллар зарцуулж байсан бол одоо дунджаар 10 гаруй тэрбум доллар зарцуулдаг болсон байна. Нөгөө талаас нь харвал улс төрийн өрсөлдөөн бизнесийн ашиг сонирхолтнуудын анцаа үзэх хөрөнгө оруулалтын өрсөлдөөн болон хувирсан байна. BlackRock-ийн хийж буй өөр нэг том өөрчлөлт оргил цахим валюттай холбоотой. Хүмүүс крипто зах зээлийг төв банкнаас хамаагүй хувь хүмүүсийн эрхчлөөт орон зай гэж боддог боловч бодит байдал дээр ч энд бас бизнесийн байгууллагууд нөлөөлөө тогтоогоод байгаа бөгөөд BlackRock компани 20 тэрбум доллараар биткойны сан байгуулан биткойны зах зээл дээрх 3 дахь том биткойн эзэмшигч болоод байна. Энэ явцдаа биткойны хань шогцом нэмэгдэхэд ч нөлөөлжээ. BlackRock компанитай цуг ажиллаж байгаад 1990 онд тусдаа гарсан Blackstone хэмээх компани л гэхэд Америкт 300 мянга гаруй байрах байшин хаус өмчлөдөг ба үүнийгээ түрээслүүлэн мөнгө олдог юм. Тэгвэл өнгөрсөн 2 жил тус компани олон их байр худалдаж авахынхаа хамт байрны түрээснийхэн үнийг эрс нэмсэн бөгөөд энэ зураа мужууд түрээс нь дээд хязгаар тогтоох тухай хууль хэлэлцэх үеэр тийм хуулиуд батлуулахгүй байх лоббихийн хэдэн сая доллар зарцуулан улс төрчдөд нөлөөлжээ. 2022 онд Blackstone-ы захирал Schwarzman Америкийн хамгийн өндөр цалинтай захирлаар шалгарсан бөгөөд бонус урамшуулалтаа нийлээд 253 сая долларын цалин авсан нь жилд ажилласан ажлын өдөр бүр 1 сая долларын цалин авсан гэсэн үг. Улс төрийн холбоо сүлбэгийн сөхөх юм бол BlackRock компанийн менежерүүд ерөнхийлөгч Байдны сангийн амд өндөр албан тушаал ашиж байсан бөгөөд дэд ерөнхийлөгч Камала Харрисын зөвлөхөөр ажиллаж байсан Майк Пайлыг сайхан ажилд аван төр компани хоёрын хоорондох харилцаа холбоогоо улам цуцаатгажээ. Ганцхан Америк муу Европоос гадна дэлхийн алуун цэгүүдс тус компани ашиг сонирхолтой холбоотой байгаа бололтой. Тухайлбал Украинтэй тус компани нэлээд холбоотой ажиллаж эхэлжээ. Энэ талаар 2024 оны 1 сард Оросоос нүүб цугайлчин сайд Украиныг гадаад өр 130 тэрбум доллар хүрч байна. Энэ нь Украины дотоодын нийт бүтээгдэхүүнийх 90% тэнцэж байна. Үүнээс болоод Украины удирдлагууд улс орноо Америкт худалдаж байна. Энэ бүх дайнд ажлын дунд эндээс ашиг олохоор Америкийн нэгэн компани оролдож байгаа нь бидний анхаарлыг татж байгаа бөгөөд
BlackRock хэмээх энэ компани Украины хөгжлийн сантай хөрөнгө оруулалт татах гэрээ байгуулсан ч энэ гэрээгээр халахвчлан гадаадын компаниуд Украиныг хөрөнгийг гартаа оруулж байгаа бөгөөд өнгөрсөн 2 жилийн дотор Украины хөдөө аж ахуй маш их газар нутаг Америкийн компаниудын мэдлж шилжээд байна хэмээн Нүбийн урал дээр ярьжээ. BlackRock-тэй холбоотой өөр нэг дуулаан сайхан дэгдээд өнгөрсөн нь Америк ерөнхийлөгчийн сонгуульт компанид ажиллах үеэр Трампын амь насан талдах хордлого нэг удаа гарч бүтлгүүцсэн бол бас өөр нэг 2 удаа с ижигтэй тохиолдол гарсан юм. Ингээд Трампын амь насан талтыг оролдож чадалгүй өөрөө алагдсан Томас Крукс 2022 онд BlackRock-ийн сурталчилгаанд оролцож байсан бол Трампын амь насан талтыг оролдон баримтлагдсан Райан хэмээх нүгээр Украины улаан дэмжигч бөгөөд Трамп ерөнхийлөгч болбол Украинд сөрөг нөлөө үзүүлнэ гэдэг бодлын үүднээс Трампын амь талтыг завджээ хэмээн хэвлэхэн бичиж байв. Бараг 12 их $80 хөрөнгөтэй ийм том компани маш олон газар маш олон янзын ашиг сонирхолтой ойлгомжтой бөгөөд барууны улс төрийнхөнтэй зузаарсан энэ байгууллага тодорхой хэмжээгээр улс төрийнхнийх нь хэтвч болдоо гэхэд хэлсдэггүй бизээ. Үнэн дээр төр засгийн тус компани хянаж байна уу? Тус компани бол эдний цаанд буу нууц ноёд төр засгийн атгах байна уу гэдгийг хэлэхэд хэцүү. Хоёр дахь нь ч байж магадгүй юм. Компаниуд хөгж томрох сайн зүйлч улсаасаа томрно гэдэг бол бас аюул эрсдэлтэй ойлгомжтой тул холбогдох байгууллагын зохих арга хэмжээг авах байлгүй хэмээн найдахал үлдлээ. За ингээд Америк хэмээх улсаасаа халин гарч буй BlackRock хэмээх нүсэр том компани тухай зах зугаас нүгүүлэхэд юм байна. Анхаарал тавин сонссонд баярлалаа. Бичлэг маань таалагдсан бол лайк, саб дарахаа битгий мартаарай. Дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай.